явж байхдаа ер нь л их хоёнд Стефор орно гэж боддгоо байсан л таавал. Тэгээд би төгсөөд ямарчсан хэсэг явж исэн. Тэгээд Майми Мактнаны багт Сандраар үйлчлэгчээр орсон юм. Сандр үйлчлэгч. Тэгээд хэсэг үйлчлээ явж авах хугацаанд бас эзэн надад бас энд байх хэрэгтэй гэсэн зүйлийг баг бахар сэтгэл нь жоохон ойлгож өгсөн, оруулж өгсөн. Тэгээд анхын дүүлчлэх шийдвэрийг нь гаргахын тулд бас нэлээд залбирсан л та. Тэгээд залбирч байгаа манай их гагч гэсэн нэг Стафар ороод ирвэл сайн байна гэд хэлчихсэн. Тэгээд би ер нь нэлээд залбирч байгаа. Бас гэрийнхэн бас тэмч дуртай биш байсан л та. Тэгээд бас жоохон эсрэг хүчэл тулж ирсэн гэсэн. Тэгээд эцний доолоо мөнгөж тэгээд аямд жил орчим үлдсэн байна. Тэгээд тэр хугацаанд их юм бол их зүйлийг бас эцэн над мэдүүлж өгсөн. Тэгээд ер нь моя места бодлохоор магтан манай ч юм ингээд төрөл төрлөөр одоо үйлчлэлийн төрлүүд байгаа шүү дээ. Тэр хэсгээр үйлчлж байгаа хүмүүс нэг ингээд тэр үйлчлэлийнхаа дагуу өдөртөө ингээд тэр зүйл яг өдөрч ингээд хийх тийм бололцоотой. Тэгээд тийм болохоор магтанны багийнхан маань ч гэсэн өөрсдийнхөө үйлчлж байгаа хөгжимч юм уу тэр зүйлсүүдээ ингээд өдөртөө ингээд бэлдэх тийм боломж аяга гаргаж өгдөг байхгүй. Тэгээд тэр нь тэрүүгээрээ ч гэсэн эртнээс зэн намайг улам илүү гөрж байна. Одоо уран чадварлагаар магтаа гэж дуулал амдэр хэлсэн мэт шүү. Тэр зүйлийг одоо хийхин тулд одоо бас бэлтгэл хийх бас боломжтой тийм газар байсан. Би нэг ойлгох таасан. Хүн яг нөө өөрөө гэр бүл гэж үтсэн юм дэх хүн бол мэдээж хөрөнгө оруулалт хийдэг тийм. Яг энтэй адил юм уу гэж би бас ойлгоод байна. Тиймээс энийг нэг бас үзэх залуучуудаа бас хэлээд байна. Тэгэхгүй зарим үзэх залуучууд бас үзэхдээ бас яагаад ингэ тийм болох гэж магадгүй ойлгохгүй байж магадгүй тийм. Залуучууд одоо санхүүгээр одоо биеэ даах гэж юм тийм. Тэр нэгсэндээ бидний энэ ингээд байгаа зорилго нь болохоор ертөнцийн сэтгэл харилцаатай байх гэсэн үгнээс бас байгаа. Тэгээд ертөнцийн сэтгэл харилцаад та намайг одоо нэг тийм санхүүгээр хангаж өгөөч гэдэг нь байнга өдөр болгоны амьдрал дундаа харилцаад хэрвээ тэг юм бол одоо эзэн биднийг юу орч хамаагүй хангана. Угаасаа бидний амьдралыг мэдж байгаа учраас гэсэн тийм үгнээс бас байгаа. Нөгөө төөрөөс энэ байгууллага маань одоо синий стефотийнхаа мөнгөөр ч юм уу одоо төлж байгаа төлбөрөөр нь бас үйл ажиллагаа зарим нэг үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр бусад Wyoming бусад Библиэс суулцсад нэг ялгаатай онцлог тал байгаад байгаа шүү дээ. Ер нь юугаар янцлаг талтай бас ягаад бас Wyoming дэр ингээд илүү хөсөн. Хүмүүс бас хэрдэж шүү дээ. Тэгэ н онцлог талууд бас байгаа. Энэ сайн. Яг бусад сургуулиудтай адилхан л та. Лекц байна. Тэгэ гол онцлогтой зүйл нь хэмээн хамт амьдэрдэг. Тэгэ хамт амьдраад биевийнхээ одоо ямар хүн бэ? Энэ ямар хүн бэ гэдэг нэг өрөө дотор одоо хэдэн хоёрт юм бэ тийм хамт амьдраад тэгээд би энийхээ муу сайн хөвчлөлтөө юу тийм бүхэл амьдралаа энэ 6 сарын турш хамт өнгөрөөж мэддэг. Дөрөм журмын үед гэх юм бол ер нь хатуу. За өглөө одоо юу гэдэг нь 5:50 гэхэд босох ёстой. Орой тэдэн цагт унтах ёстой. Тэрвээ орой одоо босох ёстой. Өглөө босох ёстой цагтаа босоогүй бол одоо цагаас хоцорсон гэж шийтгэл аав. Орой унтах цагтаа унтаагүй шийтгэл аав. Лекцэнд орох цагтаа бас ороогүй бол бас л багштайгаа уулзнаар зүтцэсний бай гэсэн газар би байхыг хүсэж байгаа хгүй. Зөвөрөд энэ төрхийг хүсэхгүй байна гэж ярьжсэн. Надад золиос гаргаасаа гэж би хүсэж байна тий. Өөрчлөгдөж байгаа тэр зүйлийг бас хараад сурах шийдвэр гаргаад эндээс айгүй хүсэл мөрөөдлийг олж авч ирсэн. Тэгээ итгэл маань нэлээ өссөн гэж би ойлголоо бодож байгаа. Эс ерөнхийдөө бид нар яаж хийдэг гэдэг вэ гэхээр Библиэл дээр оо сургаалт өгсөн номыг нэг удаа уншин ч юм уу тий. Хоёр удаа уншин ч юм уу. Тэгж шийдэг. Тэгээд өөрсөнд нь ашигтай бид нар тэрнийг одоо ашигтай зүйлээр шийдэж байгаа. Та нар юу шийтгэлж юу сурч авах цаг? Би нэг ингэж шийтгүүлж ирсэн. Энэ сургалт сурч байгаа тэр нь үлддэг байхгүй. Цаг цагаар хаалгач. Тэгээд хүмүүс ч болохоо сүм цогтанда үлдээж явж байгаа чөлөөтэй хаалт шүү дээ. Энэ болохоор өглөө тэдэн цаг таалтаа, өдөр тэдэн цаг таалтаа, орой тэдэн цаг таалтаа гэж байдаг байхгүй. Тэгээд цаг цагаар хаалцныг сураагүй болохоор үлсээд тэгээд заримдаа ингэж оройо галтгаараа яваал галтгаанаас ч ингэ юм аваад ичдэг байхгүй. Тэгээд багштай баригдаал. Тэгээд шийтгэл аа. Тэгээд би нэг бутаа хаалгаал. Тэгээд бутаанаас л шийтгэлжсэн. Тэг. Хоол ирсэн чи бүгд л зэрэг инээлтэл их асуудалтай байж тээ. Миний хувьд болохоор тэтээс сахтаа шийтгүүлжсэн зүйл хэв бол нэг орой ингэ унтахгүй ярьжсэн байхгүй. Тэгсэн чинь багш орж ирсэн гэхэл хасаал цаа гараад ир. Ярсан ус гараад ир. Тэгэл хоцон усаал гараад ирсэн чинь шүнний хийд хүртэл юм аа. Сургаалт өгсөн ингээд сүнэн га ингээд. Уншсан байхгүй. Тэгээд уншаад нэг хэсгийн
сонирхолтой уншаад чийшлээд. Тэгэхээр 6 сарын турш ингээд хамтын амьдрал ингээд амьдраад нэлээд найзууд бас нэлээд тасчдаг тий. Тэгээ эргээд одоо ингээд та нарын төгссөн яг тэр төгсөлтөөс ойд тутаа эргээд уулздаг. Ингээд найзууд бас байдаг. Холбоотой байдаг хэрэг. Тий, холбоотой байдаг л тэг. Эргээд ихтэй бид нар ингээд уулзгараа ч юм уу. Яг тогтсон тийм цогцлолтууд байхгүйсэн заримдаа ганц нэгтэй уулзгараа яадаг л та ингээд. Одоо би ингэж амьдарч байна ч юм уу. Би ийм зүйл хийж байна одоо манай гэрийнхэн ийм бай тийм ч юм залбирлын сэдвээ бас ингээд залбирлын сэдвч ихээсээ л амьдрал яхаа тэгэл би энэ хатлыг залбирах болчтой л та. Энэ сургуулийг мэдээж хамтдаа төгс юм чинь ингээд дотн болсон байгаа. Тэгээ энэ 6 сарын хугацаанд яг тийм салж агцсахгүй тийм найзууд биш ч гэсэн ерөнхийдөө сүнсээрээ холбоотой. Тийм хүмүүс байгаа. Тэгээ бидний хувьд л бас ингээд үйлчлсэн хүмүүс юу гэсэн ойд нутгаа бас холбоотой. Тэгээд ингээд баян холбоотой. Яаж ийний чи энэ зүйл дээр яаж ийм болж ийн үү? Юу хийж байгаа? Хаан сурж байгаа хэмчлэн ерөнхийдөө холбоотой байдаг л та. Би болохоор айгу олон хүмүүстэй хамт тэтэст үсэлтэй. Тэгээд одоо ч гэсэндээ Баямд баг хийхийг хадгуулчихаа. Тэгээд Эрк байх догийн хчтэй хамт би тэтэсээсэн. Тэгээд би болохоор ДТС 6 сарын турш юу байсан. Бид нар 3 сар хамтдаа лекц явахтанд хамт амьдраад. Тэгээд үлдсэн 2 сарт нь болохоор яах вэхгүй. Дадлагаа энээр явдаг. Тэгээд би болохоор догийн хчтэй хамт нэг өрөөнд амьдэрдэг байсан. Нэг өрөөнд. Тэгээд миний хамгийн дотн байсан. Тэгээд айгүй найз байсан. Болохоор догигч. Тэгээд яг ДТС дахтчихсан айгүй хэцүү үе ч юм уу, баяртай үе ч юм уу бүгдийг нь хойлоо хуваалцаад ярьдагсэн. Тэгээд одоо ч гэсэн яг их хэрэгтэй байдаг. Тэгээд бидний ярилцах гэдэг цаг маань өндөрлөж байна. Тэгээд өөрсдөө үйлчлэлийн талаар бас зүрх золиос гарах юм үйлчлэлийн талаар бас бидтэй хуваалцаж. Тэгээд бас олон залуучууд юм гэсэн итгэлийн амжилт бас дагалдаг шүү дээ. Тэгээд эзэн баах тер гайхамштай амжилт нөхөлдөж. Тэдний бас магтаалд өрөөл шилжүүлж танд баярлалаа. Тэгээд та нарын үйлчлэлд олон мөлөө өгөх эзэн ивэл бас амжилт дүүрэн багтлаа. Тэг ингээд маа ярилцлагын төгсгөлд бидээд хийсдэг залуучуудаа урамшуулж уриалт юм аа. Тэгэхээр тэгээ үйлчлэлийн зүгээс те хэрэгтэй залуучуудыг урамшуулж бас үйлчлэл өрөөд. Тэгээ хэрэгтэй залуучуудад хэлэхэд хамтдаа эзэн рүү ойртцгоё. Хамтдаа эзний дотор сүмсээрээ нэгдээд Монгол орноо бас олон илүүгээр цааш нь эзэн рүү хандалцгаая. За баярлалаа. Мафтрэлт оролцогч нартай бид нэг бэлэг өгдөг байгаа. Энэ Голготын хуу албаг скип хайцгаас тэр цуурл номлоод гэсэн бэлгэлт юм байнамаа. Тэгээ энэ дээр 3 цуурл номлол байгаа. Тэгээд эндээс бас ертөнц сизний үгээр улам л урамш зоригчаад тэгээд бас тэр ойдын залуучуудтай ертөнц сизний үгээс бас хуваалцдаг байх тий. Энэ дээр бас ертөнц сизний ойлгосон тэр зүйлсээс хуваалцаж. Бас ивэл юмдаа дамжуулаарай гэд танаас үйлчлэн багтээд гоо. Буцсан бэлгийг хардуулж байна. Илгэрч байна. За ажиллаа. За ингээд бидэнтэй хамт Voyoy Молон улсын байгууллагын дагалт шилтгэл сургалтын магтаалын үйлчлэх залуучууд бидэнтэй хамт байж үйлчлэл хийж байна. Бүх хайраараа, бүх хүчээрээ, бүх сэтгэлээрээ ертөнцөд үйлчлэх.